Эрүүл мэндийн яам, Глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл Монголын сүрээтэй тэнцэх нийгэмлэг. Туберкулиний сорил гэж юу вэ? Туберкулиний сорил нь сүрээгийн халдварыг илрүүлэх зорилготой оршилгооны арга юм. Туберкулиныг баг тунгаар арьсан дор тарьдаг, тарьсны дараах 72 цагт тухайн хэсэгт үүссэн өрөвслийг хэмждэг шинжилгээний арга юм. Манай улсад мантуугийн сорилч гэж нэрлдэг. Туберкулин гэдэг нь 1.1 мл арьсан дотор тарьж хэргэлдэг сүрээгийн энгийн багахан хэсгийг агуулсан бэлтгэл юм. Хүүхдийн сүрээг илрүүлэхэд туберкулиний сорилыг өргөнөөр хэргэлдэг. Туберкулиний сорилыг 1-р сүрээтэй өвчтөнтэй хавталтай өөрөөр хэлбэл 1 гэрт болон цэцэрлэг сургуулийн 1 ангид удаан хугацаанд хамт байсан хүүхдүүдэд. 2. Амьдралын таагүй нөхцөлд байгаа удаан ханиалгаж, хорлогын шинж илэрсэн зэрэг эрсдэлтэй бүлгийн хүүхдүүдэд тавина. Мантуугийн арьсны сорилыг эмчийн шийдвэрээр тусгай сургагдсан сувилагч хийж 72 цагийн дараа үнэлнэ. Сорилын хариуг үүссэн гүвдрүүний хэмжээгээр үнэлэх ба сорилын үр дүн 10 мм ба түүнээс дээш тохиолдолд эерэг. 10 мм-с бага тохиолдолд сөрөг гэж тооцно. Харин сорилын гүвдрүүн 5 мм ба түүнээс дээш дараах тохиолдолд эерэг гэж үзнэ. Үүнд хэдэхэвийн халдвартай хүмүүс, халдвартай сүрьеэтэй хүнтэй саяхан хавтал уулсан, өмнө нь сүрьеэгээр өвчилж байсан, эрэгтэн шилжүүлэн суулгасан хүмүүс, дархлаа дарангуйлагдсан өвчтнүүд, дархлаа бууруулах эм удаа хугацаагаар хэрэглэж байгаа хүмүүс хэд туралтай гэх мэт тохиолдолд эерэг гэж үзнэ.